За сайн бацгаана. Өнөөдөр 2026 оны 2 сарын 22-нд Австрали улсын Мельбурн хотод ирсэн байна. За би Австрали ирэх болгондоо л одоо Австрали амжилттай ажиллаж байгаа Монгол залуучуудаагаа уулзахыг зорддог. За энэ удаа галт тэрэгний үйлдвэрийн Астом гэх компанид чанарын ахлах инженерээр ажилладаг Должингийн Батэлгэр гэдэг инженертайгаа уулзж байна. За сайн байна уу Батэлгэр? Өөрийгөө одоо ингээд танилцуулаач. Монголд одоо 10 жилийн сургууль, их сургууль, ямар сургууль төгсөж, хаана ажиллаж? Би 10 жилээ өсвөрийн зохион бүтээлчдийн төв сургуулийг төгссөн. Ууган төгсөгчдийнх нь нэг. 10 жилээ төгсөөд би техникийн сургуульд дэсэж орсон. Техникийн сургуулийг би холбоо мэдээллийн инженерээр төгссөн. Сургуулаа төгсөөд Mobicom 5 жил ажилласны дараа би Австралид ирсэн л дээ. Тэгээд Австралид ирснээс хойш 10 гаруй жил төмөр замын WebTech гэж компани ажилласан. Тэгээд тэрний дараа би энэ Астом бас галт тэрэгний компанид инженерээр орсон л даа. За. Одоо энд нөгөө галт тэрэг үйлдвэрлэдэг Астомын салбар үйлдвэр нь Австралид байгуулагдсан байна л да. Тэр бас сонирхолтой санагдаад байна л да. Францын компани яагаад одоо ингээд үйлдвэрээ Австралид байгуулах шаардлагатай болсон юм бол? Энэ нь бол засгийн газрын тендертэй холбоотой байдаг. Тийм. Засгийн газар энэ Австралийн энэ мужуулийн засгийн газар ялангуяа өөр ингэсэн дотоодын бүтээгдэхүүний хувь хэмжээ зааж өгдөг. За. Одоо жишээ нь хэд чин миний амьдарч байгаа мужуу юу Викторийн мужид 60-аас дээш хувийн дотоодын бүтээгдэхүүн энэ галт тэрэгний дотор орсон байх ёстой гэсэн тийм хатуу шаардлага тавьдаг. Тийм. Тэгээд тэрнийхээ үндсэн дээр 60% гэхлээр энэ компаниуд өөрийнхөө үйлдвэрийг барихаас өөр аргагүй. За. Наачаста гайхалтай юм биш үү? Тэгээ өөрөөр хэлбэл заавал одоо Австралийн нутаг дэвсгэр дээр үйлдвэрлэгдсэн галт тэргийг л Австрали улсын айдаг байх нь уу? Галт тэргэндээ метрондоо ашигладаг байх нь шүү дээ, тийм учраас үйлдвэрүүдээ барьдаг байх нь бас их айгүй сонирхолтой юм байна л да. Тэгээд энэ компанид одоо чанарын хяналтын ажил хийдэг гэхээр яг ямар төрлийн ажил хийдэг гэсэн үг вэ? Миний ажил болохоор ер нь бол чанарыг шалгах нь гэхээсээ илүү тэр чанарыг яаж үр бүтээлтэй байлгах уу гэдэг тал дээр загварчил гаргадаг. За. Тэгээд тэр загварчил гаргаад тэр загварынхаа дагуу ажиллаж гэнэ үү гэдэг дээр хяналт шалгалт тавьдаг. Тийм ажил. Зөв. За тэгэхээр тэгэхээр нэг танай компани одоо ингээд зөвхөн галт тэргийг үйлдвэрлэдэг юм байна л да. Тэгэхээр одоо Австралийн хувьд нийтдээ 32 мянган одоо метро галт тэрэгтэй гэдгийгсэн. Тэгэхээр тэр 32 мянган метро галт тэрэг маань хувийн компанийн байгаад байна уу? Эсвэл одоо улсынх байгаад улс тендерээ зарлаад танайх одоо улсын тендерт ингэж орж төсөл гүйцэтгэж байна уу? Улс бол тендерээ зарлана. Одоо энэ галт тэрэгний худалдан авах тендерүүд бол бүгд улсаас гардаг. За. Одоо улс бол тэрэнд хөрөнгө оруулж ийн гэсэн үгтэй өөрийнхөө дэд бүтцэд. Тэгээд тэрэнд нь бид нэр тендер зарлаж ороод, дарсан тендерт нь ороод, тэгээд шалгууруудыг нь биелүүлээд тэр дотоодын бүтээгдэхүүний хувь хэмжээгээр бүх шалгууруудыг нь даваад, тэгээд тэр тендерийг авч галт тэргийг үйлдвэрлэдэг гэсэн. Зөв. Тэгэхээр Австрали улсад одоо галт тэрэгний үйлдвэр өрний хэд байна вэ? Тэр тендерт ингээд зөвхөн ганцхан Астом л оролцоод байна уу? Эсвэл өөр одоо олон компаниуд галт тэрэгний үйлдвэрүүд одоо Австралид байгаад байна уу? Галт тэрэгний үйлдвэрүүд бол байдгүй яах вэ? Энэ өрсөлдөөн зах зээлд ер нь бол байхаас өөр арга байхгүй. Тэгээд галт тэргийн бүх контракт тендерүүдийг олдом авдаг гэсэн үг биш. Тэрэн дээр бол хятадын компани байна, Европын компани байна, Америкийн компани байна. Тэр бүгд өрсөлдөж байгаад тэр шалгууруудыг нь давж чадсан тендер. Тэгэхээр нөгөө Австрали улс болохоор тэр метрогоо галт тэрэгнийхээ одоо ашиглалтыг чухам яаж явуулдаг юм бэ? Улс өөрөө ингээд метроны компани байгуулчаад өөрөө ашиглалтаа явуулаад байдаг юм уу? Эсвэл хувийн компаниуд тэрийг явуулж гэнэ үү? Яаж? Ер нь бол 2-3 янзын байна л да. Засгийн газар өөрсдөө тендерээ зарлаад ер нь бол засгийн газар заавал тендер зарлах хэрэгтэй ямар нэг юм хийвэл тийм мэдээж хэрэг. Тэгээд тендер зарлаад тэр тендерээ галт тэрэг төхөөрөмж гэж нэг зарлана. Үйлчилгээ явуулах гэсэн гэж тусна зарлана. Тэгээд тэр манай компани жишээ нь тэр хоёр тендерт хоёуланд нь оролцдог. Сүүлд бол манайх хоёулангийн авч чадсан анцтай гэх юм.
Бас тэгэхээр нөгөө ашиглалтыг буюу тэр галт тэргийг явуулах ажлыг бас хувийн компаниудаар хийлэгдэх байх нь шүү дээ. Манай компани ч хувийн компани шүү дээ. Хувийн компани шүү дээ, тий. Хэдийгээр одоо нөгөө галт тэргийн зам, галт тэрэг нь ингээд төрийн өмчтэй мөртлөө яг тэрийг одоо ажилуулах ажил нь бол хувийн компаниудаар өөрөөр хэлбэл гэрээгээр хийлэгдэх байх нь шүү дээ, тий. Тэр нь бас одоо Монголд бол чи мэдж байгаа ах тий нөгөө метро ер нь байгуулсан тухай маш их явж сонсч байсан. Тэгэхээр одоо чиний ингээд галт тэрэгний үйлдвэрт ажиллаж байгаа энэ туршлагатай инженерийн хувьд одоо тэр Монголын метрон дээр одоо өгөх одоо зөвлөгөө гэвэл ямар зөвлөгөө ажиллах вэ? Мэдээж хэрэг Монголын нөхцөл байдлаас хамаарат ондоол байх л та. Гэтэ яг би өөрийнхөө энд сурсан мэдснээр хэлэх юм бол байна шүү дээ, тий. Ер нь ямар нэгэн туршлагатай компаниг тэр тендерт оролцуулаад тэр туршлагыг нь тэр ашиглаж өөрсөндөө хэрэгтэйгээр ашиглах тийм шаардлагатай. Яг тэгэхээр туршлагагүй компани орох юм бол алдаа гарах магадлал өндөртэй. Тэрийг засах гэж цаг алдна. Хөрөнгө зарна. Тэгэхээр тийм юм дээр бол туршлагатай олон жилийн дадлага энэ тэнд прожект хэрэгжүүлж исэн тийм компаниг сонгох юм их зүгээр байдаг. Одоо жишээ нь хэд Мельбурнд нэг тийм алдаа гарсан л да. Ямар алдаа гарсан гэхээр Мельбурн нөгөө тендерээ 2 хуваацсан. Тохиолдлын системийн нэг галт тэрэг үйлдвэрлэлийн нэг гэдэг 2 хуваагаад тэгсэн тэр хоёрыг хооронд нь холбох болсон асуудал гарсан. Яагаад гэвэл нөгөө галт тэрэг үйлдвэрлэсэн компани жоохон туршлага муутай компани байсан. Тэгээд нөгөө тохиолдлын системтэйгээ хамт ажиллаж чаддгүй галт тэрэг. Тэгээд тэрэндээ прожектыг асуудал гарч байгаа. Тэгэхээр ер нь бол туршлагатай компаниг бүх системийн цогцоо нь бол ер нь ашигтай гэж зөвлөх юм. Наач бас агуу чухал тий. За тэгэхээр бас одоо галт тэрэгний тэр метрогоо одоо ашиглалтын асуудал агуу чухал, хүний нөөцийн асуудал агуу чухал шүү дээ тий. Тэгэхээр Австрали улс одоо тэр хүний нөөцийн асуудлаа жоохон яаж шийдэж байна вэ? Хүний нөөц бол яг тэр юутай чинь шууд холбоотой. Одоо миний хэлсэн дотоодын бүтээгдэхүүн төдөн хувиас дээш байх ёстой гэж ярьж байгаа шүү. Тэрэнд чинь дотоодын ажиллах хүч тэр чинь дотноо явж байгаа. Тэгэхээр тэр дотоодын хүмүүс ажиллах хүч чинь орж ирснээрээ ямаас сурж авна. Тэгээд тэр сурж авснараа дараа нь ирэх жилүүддээ тэр компаниас хараад байх нь багасж байгаа байхгүй. Би Монголыг ямар нэг юмас хараад биш байгаасаа гэж бодож байна. Тэгэхээр одоо нэгэнт нөгөө нэг манайхан ч одоо туршлага байхтай байгаа учраас аль болох чиний хэлж байгаа санаа бол аль болох олон жилийн туршлагатай вагон үйлдвэрлэдэг тийм компаниас л одоо аваарай. Тэр олон жилийн туршлага гэдэг нь одоо ингээ хэдэн жил байх вэ? Эсвэл нэг 10 жил байгуулагдаад 10 жил тий вагон үйлдвэрлээд 10 жил болж байгаа эсвэл 5 жил болж байгаа компаниг бол туршлагатай гэж хэлэхэд хүн хэцүү тий. Тэгэхээр астмын хувьд болохоор чинь бараг 20 30 хэдэн жил вэ? 100 жил дээ. Юу яг зөв. Тэгэхээр тэр ийм 100 жилийн туршлагатай ийм компаниас л авах юм бол одоо эрсдэл багтай шүү л гэж хэлж байна тий. Хоёрдугаар асуудал болохоор энэ компаниудаар одоо вагон худалдаж авахдаа л за та вагоноо Монголд үйлдвэрлэе. За дээрэс нь тэр Монголд үйлдвэрлэх явцад тэр монгол хүмүүс сураад авна. За дээрэс нь монгол хүмүүсийг сургаа. Тэгээд тэр ашиглалтыг одоо ингээд нэг хэсэгтээ аваа яваа гэдэг ийм зохион байгуулалтын чухал юм байна гэж ойлгож байна тий. Тий. Тэгээ мэдээж хэрэг нөгөө бүх химиг үйлдвэрлээд яах нь хаашаа тий. Гэхдээ ямар нэгэн байдлаар Монголд хүн хүч боловсрлоо бий болох үүднээс ямар нэгэн юмар тэрийг тэр контрактанд тусгаж өгөх хэрэгтэй тийм. Тэгэхээр яг ер нь бол тэхэн зөв. За ингээд Батэлгэртэй баярлалаа. Батэлгэрээ чи одоо ингээд нөгөө сургуулаа төгсөж байгаа эсвэл одоо чиний мэргэжлээр сурж байгаа хүүхдүүдэд өнөөгийн өнцгөөс ер нь ямар зөвлөгөө өгвөл зөвхтэй гэж бодож байна. Өгөөч. Би аав ээжийнхээ өгчээсэн зөвлөгөөг өгвөл зүгээр гэж бодож байна. Миний аав ээж намайг 10 жилээр төгсгöd гэдэг хэлжсэн үг байдгийн. Ямар нэг юм зүрх сэтгэлээсээ хийвэл үр дүн үргэлж эерэг байдаг. Тийм учраас юу ч хийсэн бай зүрх сэтгэлээсээ хийгээрэй. За ингээ маш сайхан зөвлөгөө өглөө. Ингээд дэлхийн одоо 100 гаруй жил галт тэрэгний одоо үйлдвэрт одоо манлайлж байгаа юм Alstom гэх компани Австралид байгаа үйлдвэрт
бүр чанарыг одоо хяндаг ийм инженерээр Монгол инженер ингээд ажиллаж байгаад бол бид бүхэн маш их одоо бахархаж байна. Ингээд Монголын одоо метроны төсөл дээр бас одоо өөрийнхөө туршлагаар ингээд алсаас ч гэсэн бас ингээд зөвлөмжөө өгөөд ингээд ажиллаарай. Боломжтой бол амралтаараа одоо Монголд очингоо метроны төсөл бас анхаарал хандуулж хошууд үрж хэлж байгаарэ гэж ингэж хэлмээр байна. Ингээд Бат илгэртэй баярлалаа. Ажилтны амжилт хүсье. Баярлалаа.